Зүрхэнд чинь үүрэн засаж өндгөө нь дарах бяцхан нэгэн шувуу болж жиргэмээр байна. Зүүрмэглэн нойрсохдоо гандаж байгаа намрын зүүдийг манах арвайн ганцхан ширхэг болмоор байна би. Гуниж гутрах навч мэт биенээс минь тасран унаж хоосон биед хайр гэдэг үг л оршиж хоцров. Хүний л хүү болсон хойно зэлүүд бяцхан суурингийн домч болоод ч болов амьдарч чадна л даа. Амьдарч чадна л даа. Хагацал зөгнөж хайрладаггүй зүрхний гүнд агуулагдах дурсамжууд зас ханзарга шиг чимээгүй эдгэрч буй мөчөөс эхлээд хайнгадуухан миний нүдэнд уйсал болж ирсэн. Чиний нүдэнд намар хэмээх шав шар өнгө налайж байлаа. Шав шар өнгө налайж байлаа. Гарыг чинь л атгачихвал навчис модноосоо унахгүй юм шиг гайхалтай нэгэн мэдрэмжийг чи надад өгсөн л дөө. Над мэтэд хэрэггүй хар дурсамжуудыг ангижруулж намуухан харсан харцыг намрал гэж нэрлэе л дээ. Намрал гэж нэрлэе л дээ. Зүрхэнд чинь одоо үүрэн засаж өндгөөн дарсан бяцхан шувуухай жиргэж зүүдийг минь манаж байна. Ай одоо л арвайн ганцхан буудай болоод би зэлүүд суурингийн талбайд найгая даа байц.